Монгол улс 1,566,600 хавтгай дөрвөлжин километр бүхий өргөн уудам нутаг. Газар нутгийн 43% гадаргын ус эзэлдэг. Гэсэн хэдий ч энд олон мянган зэрлэг амьтад илчээрлэх газаргүй, ундаалах усгүй улмаас устж үгүй болох аюулд ороод байна гэд та боддоо. Говийн нутагт амьдрах нэн ховор амьтдын тухайд дурдъя. Говийн гайхамшигт зураг буюу Монгол орны говь цөлийн экосистемд тун чухал үн цэнтэй амьтад болох Монгол бүхэн хавтгай, хар сүлт, хулан, тах, мазалай. Монгол оронд амьдарч буй амьтдаас хамгийн эртний үүсэлтэй амьтан бол Монгол бүхэн гэдгийг бид хэдхэн жилийн өмнө мэддэггүй байсан. Зэрлэг адуу тах Монгол улсад 1960 онд бүрмөсөн устдаж 1992 онд дахин утагшуулсан тухай. Мазалай баавгай цус ордож хүнд нөхцөлийг давж гарч чадах бодгал үгүй болж буй тухайч бид бас мэдхгүй. Бяцхан хүүхдүүд маань хүүхэлдэйн киноноос л үзэж өссөн амьтдаа таньдаг болохоос биш. Бид хүүхдүүддээ Монгол оронд маань ямар ан амьтад байдаг тухай зааж сургаагүй ажээ. Бид эдгээр амьтдыг таньж мэдээгүй учраас хэдэнд ямар асуудал тулгардаг, тэрхүү асуудлуудаас хэрхэн хамгаалах тухай боддгүй байж. Тэгвэл бид яагаад говийн гайхамшигт амьтдыг хамгаалах ёстой гэж бидэнд энэ асуудал хамаатай гэж үү? Говийн гайхамшигт 6 амьтдыг зүгээр ч нэг гайхамшиг гэж нэрлээгүй юм. Яагаад гэвэл тэд бүгд говь цөлийн экосистемд өөрсдийн гүйцэтгэх үүрэгтэй бас ач холбогдолтой. Тэдний байглаас заягдсан амьдралын хэв маяг нь бусад төрөл зүйл амьтдын амьдралд эерэг нөлөөтэй төдийгүй тэднийг устгахад дагаад мөхөх холон амьдрал бий. Монгол улсын түүх, соёл, аялал жуулчлал, тань мэдхийн салбар гээд нөлөөлөх нөлөөлөл нь олон. Бидний оршин байгаа зуунд эдгээр байхалтай түүхтэй амьтад устж үгүй болвол хичнээн харамсалтай. Тэднийг устгахад бодгалууд нь цөөрхөд нөлөөлж байгаа хамгийн том хүчин зүйл бол монголчууд бид өөрсдөө. Амьтан хамгааллын асуудлыг та өөрөөсөө хол зүйл эсвэл миний хийх ёстой ажил биш гэж итгэе бодоор. Би дахиад хэлье. Хүн төрлөختөн энэ дэлхий дээр дангаар оршдоггүй. Тийм ч учраас бид байгаль эхийн төлөө, амьд амьтдын төлөө дуурах энэ сэдвийг нийгмийн асуудал болгож харах ёстой. Энэ дэлхий дээр оршин байгаа юмс бүхэн уялдаа холбоотой. Говийн гайхамшигт 6 амьтдаа хамгаалцгаая.